Баярлалаа. Би нэг 2-3 зүйлс байгаа дэрэг ёо. Энэ хуулийн төсөлтөө бол бас танилцсан. За түүнчлэн Бесвал хөрөнгийн олон улсын албан ёсны цахим хуудас, за зарим улс орнуудын хуулийн хуульчдын албан ёсны цахим хуудас, за Амча Монголиа дижитал шинжил ба цахим эдийн засаг 2020 бодлогын баримт бичиг гэдэг ингээд нэлийн юмнуудтай жаахан танилцсан үзсэн. Ингээд үзээд байхаар зэрэг бас нэг хэд хэдэн юм тодруулмаар зүйлүүд байх юм аа. За энэ хуулиар бол ерөнхийдөө яг олон улсын зах зээл дөрвөнээр хэглэж байгаа энэ бий тус цахим хэлбэрийн хөрөнгө мөнгө хэрэгсэл босоо цахим бүтээгдэхүүн Монгол улс манай улсын одоо санхүүгийн зах зээлд цаашдаа ер нь шинээр нэвтрэн цаашдаа энэ нэлээ өргөжих юм чиглэлтэй байна. Тэгээ энэ санхүүгийн харилцааг зохицуулъя гэж ингэж одоо үзсэн ийм одоо агуулгатай зорилготой хууль байна гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ хуулийн 4-р зүйл виртуал гэдэг үг, тэр дижитал гэдэг энэ хоёр үгийг үзээд ахар зэрэг энэ гадаад нэр томьёо ашигласан энэ тал дээр нэг хариулт өгөөч. Бид бол нэгэн одоо үгсэлээ миний хуулийн Монгол төрөл цахим хуудас, за дүнчлэн Монгол улсын хуулийн мэдээллийн нэгдсэн санг нэгтлэхээр бол энэ үгийн өрдөмөнд хэрглэж байсан энэ үгийн талаар тодорхой одоо тодорхойлт бол байхгүй байна. Харин Википедиа цахим тойлд бол цахим хэрэгслээр бий болгосон хиймэл бодит байдал гэж энэ виртуал одоо үгийг бол тэг тодорхойлсон байх ч юм байна л да. Тэгэхээр түрүүн болвол тэр төрийн нарийн бичгийн дараа хөө хэлээд байна. Патвийн зөвлөмжийг хэрэгжүүлэх хэлтүү хязгаарлалтанд орохгүй байх, үйлчлэгээ үзүүлэхийг бүрдүүлж татвар хамруулах одоо нэг сайхан ийм урайтай, ийм сайхан санаатай. А гэхдээ энэ маань одоо энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа бас нэг цөөхөн 2-3 компани эрх ашгийг хамгаалсан ийм хууль болох юм биш үү? Нэг ийм хууль болохоор шинж харагдаад байгаа учраас энийг одоо хэлээд байгаа маа. За энэ компаниуд бол төрийн эрх байгуул. За баасан дорч дарах 84-р микрофон дээр хариулъя. За Бат Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Хууль зүйтэй тэргийн баасан дорч. За энэ виртуал хөрөнгийн үйлчилгээний тухай хууль нь бол одоо үйл ажиллагаа явуулж байгаа ямар нэгэн компаниуд руу чиглэлсэн бол хуулийн зохицуулалт бол биш, тийм үзэл баримтлалч бол байхгүй. За энэ өөрөө яг энэ виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлж байгаа хуулийн этгээдүүдийг үүргэжүүлэх, а нөгөө талаасаа энэ үйлчлэгийг авж байгаа иргэдтэй тодорхой мэдээлэлээр хангах, а мөн тодорхой төвшөнд тэр иргэдийнхээ одоо эрхийг хангах руу чиглэж байгаа. А гэхдээ энэ өөрөө хөрөнгийн үнэлгээний зах зээл нь өөрөө их онцлогтой зах зээл. Энэ өөрөө яг тэр тухайн иргэн бол эрсдлээ өөрөө хүлээдэг, хариуцлага хүлээдэг онцлогтой. 100% бол хамгаалж чадахгүй. Бусад орн ч гэсэн яг энэнийг бол 100% зохицуулсан улс орн бол байдгүй байли. Гол нь бид энэ чиглэлээр бол тэр мөнгө угаах болон терроризмаас урьдсан сэргийлэх. А нөгөө талдаа бий болсон компаниудын иргэцүү орчныг нь бий болох. Ингэснээрээ тэр хуулийн этгээдч тэр тухайн харилцаанд орж байгаа иргэн ч гэсэн тэр хамгаалагдана гэж үзэж байгаа маа. Тухайлбал тэр хуулийн этгээдч нь тодорхой шаардлагуудыг тавьж өгч байгаа. Тодорхой үүргүүдийг өгч байгаа. А мөн санхүүгийн зөвлөлт болохоор хяналт авч байгаа. А мөн бүртгэжүүлнэ гэдэг маань өөрөө тэр Монгол улсын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа виртуал хөрөнгийн компаниудын талаар бүх талын мэдээллийг авч байгаа. Ингэснээр их бүхий байгууллагуудад энэ мэдээллийг өгч фатвар хүлээсэн үүргээ биелүүлж байгаа маа. За виртуал гэдэг үг нь яг монголчлох юм бол одоо дижитал тоон үг гэдэг буюу код гэсэн үг л дээ. А гэхдээ фатвийн зөвлөмжөөр өөрөө энэ виртуал гэдэг үгийг хэрэглэхийг зөвлөсөн байдаг. Бусад орнууд ч гэсэн яг хуулийн төслөө хийхдээ шигтгэхдээ энэ виртуал гэдэг үгээр нь оруулж гисэн байт юм а. Тэгэхээр бид нэр өөрөө яг энэ виртуал хөрөнгө үйлчлэхөө үзүүлэх гэдгийг энэ 4-р зүйлтэй оруулж гисэн байгаа маа. Батэрт нэг шинэ. За Батманын богийн Батэрт нэг шинэ нэг минут нэмж үгээ. За би нэг минут түрүүн 2 минут учраас багтахгүй юм. Энэ яг Патрийн зөвлөмжийг хэрэгжүүлэх сайхан санаа байгаа боловч энэ маань ер нь цааштай бол энэ үйлчлэгээ үзүүлэхийн үйл ажиллагааны хязгаарыг тодорхой болгож өгөөгөөс шалтгаалаад иргэдийн хөрөнгийг одоо аз турших байдлаар ашиглан завших, төрөлд үүсгэх, улмаар иргэдийг одоо их хэмжээгээр хохироох ийм нөхцөл байдал бий болох бай. Энэ чинь бол одоо нөгөө энэ одоо олон түүхийг, гашгүй түүхийг хэлж болно шүү дээ. Тэгэхээр тийм юмнаас нь тав хүмүүс ер нь сайн сэргийлсэн энэ хяналтаа одоо хүрээ хязгаарыг нь
яаж тогтоох юм? Тэгээд энэ хяналт ямар хэмжээнд одоо хяналтын тавихын тодорхой болгох юм гэдэг юм дээр одоо ямар зүйл байгаа юм бэ? Энийг их тодорхой болгох бол цаашдаа эргэж ер нь засал руу харуулахгүй ийм зүйл рүү орчих юм шивс. Трийг нь урдсан сэргийлж энэ бусдуулс орнуудын одоо жишг судалгаа харьцуулалт сайн зүйлийг нь авах чиглэлээр Шүгэн Батар